За дараагийн бодол тайлбар хийх тест маань 12-аас 18 дугаар тестүүд байна. За энд болохоор эдалхийн даралт, тулааны хөдөлгөөний кинет энерги, молекулын дундаж кавдат хурдтай холбоотой тестүүд байгаа. За ингээд шууд тайлбарт оръё. За 12. За молекулын дулааны хөдөлгөөний кинет энерги өгөгдсөн. За тэгвэл абсурд температур олгсон даалгавар байна. За тэгэхээр молекулын кинет энергийг дулааны хөдөлгөөний кинет энерги гэж тайлбарлаж ярьдаг. Учир нь яагаад вэ гэхлээр кинет энерги нь зөвхөн температураас хамаардаг. Ийм хамаарльтай учир дулааны хөдөлгөөний кинет энерги гэж тайлбарлаж байгаа. За энд К. К. Энэ бол Больцман тогтмол. 1.38-ыг өрчин 10-ын сөрөг 23 зэрэг жоолыг ухна Кельвин гэсэн ийм тогтмол тоо байна. За энэ томоноос Тэг оолё. Тэгэхээр К нурагшаагаад хуваах бол нь 2 нь уршаагаад үржих 3 нь хуваах болно. За тэгэхээр ийм л гарч ирнэ. За тэгэхээр тоо автуудаа орлуулъя. Тэгэхээр энэ бодлого тест гэж шууд бодож чадахгүй ч гэсэн эхлээд өгдлөө бичиж сурах. Тэгээд олохоо бичнэ. За тэгээд томьёогоо мэдгүй ч гэсэн бодлтыг хараад энэ тоон үйлдэлийг хүүхдүүд рүү өөртөө заавал хийх хэрэгтэй. Тэгээд ядаж эхлээд явах уу? Тоо хариугаа зүг гараас сурч хэрэгтэй. За эхний ээж нь өгдлөө бичиж сураад олохоо бичгэнэ тийм ээ. Тэгээд эцсийн томьёо хариуг бодоод тоон үйлдэлийгэд тоон хариуг зүг гараас сурах. Ингээд сурчих юм бол нэг чадвар нэмэгдэж байна л гэсэн. Тэгэд ийм сурагчид ингэж хичээж байгаа сурагчид аянда томьёо цээжлээд бодлого боддог болно. За тэгэд Е маань дулааны хөдөлгөөний кинет энерги өгөгдсөн 6.21 үрчин 10-ын сөрөг 19 зэрэгт. За К маань 1.38 үрчин 10-ын сөрөг 23 зэрэгт. К бол Больцман гэсэн мэл. За эндээс яаж утгах вэ хэрэг? Энэ хоёрыг үрчин 621 хуваадгын 3 үржит хуваадгын 1.38. Зөвхөн сул тоонуудаа бодчих хэрэгтэй. За сул тоонуудаа бодоод үзэхээр 3 гарч байгаа. За тэгэхээр 10-ын сөрөг 19 зэрэгээс хасах нь сөрөг 23 зэрэгт. Ягаад тасч нөхөр хуваах үйл зэрэг хасдаг? Тэгэхээр нэмэх 4 зэрэг гарна. Өөрөөр хэлбэл за хариун дээр болохоор 30,000 Кельвин гэсэн хариу байгаа. За энэ бол зөв хариу болох нэ. За 12 дугаар даалгавраа дараа 13. За хийн концентрацыг 3 дахь хэсгсэн температур нь абсолют температур 2 дахь багассан бол даралт хэдэн хуваар өөрчлөгдөх вэ, нэмэгдэх вэ гэсэн даалгавраа. За тэгэхээр иймэрхүү харьцаагаар өгөгдсөн процентын өсөлт бууралтыг тийм ээ олох мөн хэд дахин өссөн, хичнээн нь багассан гэсэн ийм математик үлдэл бага зэрэг шаардсан ийм тест даалгаврууд их байдаг. Илбэг байдаг. Тэгэхээр ийм энгийн үйлдэлийг хийгээд сурах хэрэгтэй. За тэгэхээр энэ бол хийн эдэлхийн даралтын тийм ээ. P тэнцүү NK тэй. N хийн концентрац, K Больцманы тогтмол, T абсолют температур, P даралт. За тэгэхээр энийг хоёр тохиолдолд бичих. Эхлээд P нэг даралттай үед, дараа нь P2 даралттай үед. P2 даралттай үед концентрац нь N2, температур нь T2 болчихно. За тэгэхээр эндээс P2 тэнцүү N2 нь 3 дахь хэсгсэн байгаа. Энэ 3 дахь хэсгсэн байна. За T2 маань T1-ээс 2 дахь багассан. За тэгэхээр энэ сул тоонуудын хооронд үржүүлэхээр 2-3 N1 K T1 гарна. N1 K T1 маань юу тань зөвхөн P-ний даралттай тэнцүү. Өөрөөр хэлбэл P2 даралт нь P1 даралтаас 2-3 дахин ихссэн. Өөрөөр хэлбэл 50% ихссэн байна гэсэн үг. За тэгэхээр иймэрхүү харьцаа олох хэд дахин өсөлт бууралтыг олох бодлогуудыг шууд хооронд харьцуулж болно, бас хооронд хасч болно. За энэ тохиолдолд орлуулахаар ботсон байна. За дараагийн даалгавар 14. За 14 дугаар даалгавар болохоор бас Италийн даралтай хамаарльтай томьёог ашиглах даалгавар байгаа. За Италийн даралт өгдсөн. 9936 паскал даралттай хийн концентрац 1.8-ыг өрч 10-ын 24 зэрэгт метрийн сөрөг 3 зэрэг гэж байгаа. Өөрөөр хэлбэл 1 метр
Куб дотор тийм ээ ийм тооны молекул байна гэсэн үг. 1 метр куб эсвэл дотор ийм тооны молекул байна гэсэн үг. Энэ бол энийг хийн концентрац гэдэг. За тэгээд Цельсийн хуваараар илэрхийлэгдэх температурыг олоо гэсэн бодлого байна. За тэгэхээр бид нар идеалхийн датын энэ томиноос эхлээд абсолют температураа олоод дараа нь абсолют температураас Цельсийн температураа олох болно. За эндээс Т-г олох юм бол N-K хоёул үрч байгаа урагш шахах бах болно. Энэ. Тэгээд тэнцвэр П-г авах нь N-K. За тэгээд Т-г олоо Т-гээс 273-ыг хасчвал Цельсийн температур гарч ирнэ. За эхлээд бүгдээрээ абсолют температур олъё. Даралт маань 9936 паскал гэсэн байгаа. За хуваах нь концентрац Больцманы тогтмол. За тэгэхээр ер нь бол хүүхдүүд маань юун дээр их алдах гэхээр ингээд томоо гаргаад тоон үйлдэл хийх болохоор тоон үйлдэл алддаг. Тоон үйлдэлийн юун дээр алдах гэхээр нэгжин дээр алддаг. Өөрөөр хэлбэл энийг сантиметр кубгөөр өгсөн бол метр куб шилжилгүй бодоод зэрэг тоон дээр алдчихдаг. Иймэрхүү алдаанууд их байдаг. Тэгэхээр иймэрхүү алдаагаа багасгах засахын тулд энэ бол одоо ийм томоо гараад ирлээ гэхэд даралт концентрац тийм ээ Больцманы тогтмол гэсэн. Одоо Больцман тогтмол тогтмол тооштой. А концентрац даралтыг яг үндсэн нэгж нь бодох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл C нэгж хэлээд байгаа. Даралтын үндсэн нэгж буюу C нэгж нь паскал, концентрацийн үндсэн нэгж нь метрийн сүрэг гурванц хэрэгтэй. За тэгэхээр ингэж бодвол тон хариу маань зөв гарна. За тэгэхээр эхлээд сул тоонуудаа үржилөө очиж. 9936-г энэ хоёрт хуваахлаар 4000 гарна. 4000 гарна. За энэ хоёроос 10-ын нэг зэрэг үлдэн тэгээд хуваах юм чинь сөрөг нэг зэрэг болчих. За тэгэхээр өөрөөр хэлбэл 400 кельвин гарч. За 400 кельвинээс бид нэр 273-ыг хасахаар 127 градус гарч байна. За 127 гэсэн хариу маань зөв хариу болох нь байна. За 15 дугаар даалгавар. За хийн температур 7 градусаас 847 градус хүртэл ихсгэсэн. Тэгвэл молекулуудын хурд хэд дахин өөрчлөгдөх вэ гэсэн бодлого байна. Дулааны хөдөлгөөний дундаж кадрат хурд хэд дахин өөрчлөгдөх вэ гэсэн. За тэгэхээр бид нэр 2 дугаар даалгавар дээр томоо харгалзуулж гисэн. Тэн дээр дулааны хөдөлгөөний дундаж кадрат хурд нь томьёо нь язгуудаар 3 К-г авах нь N0-с К болсон тэмдэл Т абсолют температур N бол нь молекулын масс. За тэгэхээр V2 нь ийм болно, V1 нь ийм болно. Хоорондын харьцуулгаар ийм гарч. Эндээс энэ чинь хоёулаа нэг молекул учраас молекулын массууд ижилхэн. Тэгээ хурагдаад язгуудаар T2-ыг хахаан T1-ийг үлдэнэ. За тэгэхээр бид нэр ер нь бол молекул кинетик онл термодинамикийн бодлогод бодлоо үндсэн томьёо дээр дандаа абсолют температур хэрэглэдэг. Тэгэхээр өгөгдсөн температур бид нэр абсолют температур шилжүүлээд бодлого бодно гэсэн үг. За тэгэхээр өмнөх тестийн тайлбар дээр ер нь бол зөв нэгжийг хэрхүүгээс болоод алдаа гараад гэсэн тийм ээ. Тэгэхээр бид нар Цельсийн температурыг шууд бодчих юм бол хариу буруу гарна. Тэгэхээр Цельсийн температурыг абсолют температуртаар шилжүүлнэ. 7 дээр 7 градус дээр 273-ыг нэмэхээр T1 нь 280 Кельвин болно. За 847 градус дээр 273-ыг нэмэхээр T2 нь 1120 Кельвин болно. За тэгэхээр 1120 Кельвиныг 280 Кельвин дэх 4 гарна. 4-өөс язгуурхан 2. Өөрөөр хэлбэл температурыг 7 градусаас 847 градус хүртэл нэмэхэд дулааны хөдөлгөөний дундаж кадрат хурд нь тийм ээ 2 дахин ихснэ. Өөрөөр 2 дахин ихснэ гэсэн хариу маань зөв болох нэ. За дараачийн 16 дугаар тест. За 1 кг ус төрөгчийн хийн эзлэн 10 литр температур нь 77 градус бол хийн даргалтыг ол гэсэн. За тэгэхээр энэ бол хийн үндсэн төрлийн тэгшлэгийг ашиглах бодох. Даалгавар нь PV тэнцүү M их μ RT. P нь даралт, V нь эсвэл M нь хий масс, μ нь мөнгөний үрлтийн коэффициент чиг тэмдэглэдэг. μ гэдэг маань хийн мол масс. За энэ R бол хийн түгээмэл тогтмол. Энэ болохоор Авогадрын тог Больцманы тогтмолоор үржүүлсэн тэнцүү. Тэгэхээр хоёр тогтмолыг хооронд нь үржүүлж байгаа учраас бас тогтмолтой гарах хэрэгтэй гарна.
Тэгэхээр air бол 831 гэсэн тогтмолтой. Тийм, absolute temperature. За эндээс бүгд дээр даралтаа олё. Тэгэхээр элсгүүний үрч байгаа, peg үрч нь байгаа, veg хойш нь гарч болох байх болч. Тэгэхээр m, r, t гэх юм mu, v болно. За тэр бүгд хэмжтгэн өгдсөн учраас шууд орлуул. Энэ 1 кг 831. За Цельсийн температурыг бид нар абсолют температур шилжүүлэн. Тэгэхээр 350 Кельвин. За багш нь хэлсэн байгаа молекул кинетик онол болон термодинамик дандаа температурыг абсолют температураар бодно. Тэгэхээр Цельсийн температур абсолют температур шилжүүлж байна. За тэгээд энд 1 моль ус төрч нь 2 грамм байдаг. За массын үндэс нь килограмм. Тэгэхээр тэрийг килограмм моль шилжүүлэхээр 2-ыг үрч 10^3 зэрэгт килограмм моль болно. За энд 10 литр байгаа. Тэ мэ? За ер нь бол 1 метр куб ус чинь 1 метр куб ус 1 тонн жинтэй байдаг. 1 тонн масстай байдаг. Тэгэхээр чин 1000 метр куб ус маань 1000 литр устай ижилхэн эзлэхүнтэй. Өөрөлд 1000 литр эзлэхүүн маань 1 метр куб эзлэхүнтэй тэнцүү гэсэн. За тэгвэл 1 10 литрга метр куб шилжүүлэх юм бол 10^3 зэрэг метр куб бол. За тэгэхээр энд бид нэг килограмм болон 2 грамыг грамм ойлыг килограмм шилж килограмм ойл шилжүүллээ 10 литрга метр куб шилжүүлж байна. За тэгэхээр нэгжээ зөв шилжүүлж үндс нэгжээр бот хэрэгтэй тэгжээ зөв хараа байна. За ингээд сул тоноод өвжүүлээ тухахаар 145 гарна. Тэгээ энд 10^3 зэрэг бас энд 10^3 зэрэг энэ хоёрын нийлбэрээс 6 зэрэг хуваах учир нэмэх 6 зэрэг болоод энийг үрчин 10 нэмэх 6 зэрэг. За 10 нэмэх 6 зэрэгтийг мега гэдэг. Тэгэхээр 145 мега паскал гэсэн хариу маань 16 дугаар тестийн зөв хариу болох нь. За 17. За энэ дээр за хүүхдүүд нь өөрсдөө тестийн өгүүлбэрийг уншаарай. За багш нь шууд өгөгдлийг бичээ тайлбарлачи. Элсгүүн 83.1 литр, даралт нь 40 кПа, температур нь 500 Кельвин бол молийн тоглосон болов. За энэ болохоор идеалхийн үндсэн төлөвийн тэгштэлтэй хамааралтай даалгавар байна. PV тэнцүү нь RT. За энэ тэгштэл томьёо өмнөх даалгавраар тайлбарлсан. Эндээс молийн тоо нь олох юм бол PV-г ух нь RT болно. За P нь болохоор 40 кПа. К гэдэг нь 13 зэрэг, 40 үрчин 13 зэрэг. За энэ 83.1 литр гэсэн байгаа. 83.1 үрчин 10^3 зэрэг метр куб бол. За үндс нь нэг жоор шилжүүлж байгаа. За R нь болохоор 831, температур T 500 Кельвин. За ингээд бодъё. 10-ийн нэмэх 3 зэрэг, 0.3 зэрэг хураагдчих. 83.1-ийг 8.1 тухаар 10 болно. За тэгэхээр энэ 400 үлдчих байна. 400 500 бохоор 1.8. Өөрөөр хэлбэл 1.8 молийн тоотой байна гэсэн. За одоо 18 дугаар даалгавар. За бид нар бол даралтыг миллиметр мөнгө усны багнаар паскалаар атмосфераар хэмждэг. Тэ мэ? Атмосфераар хэмждэг. За тэгэхээр энд нэг юм тайлбарлачих. 760 мм мөнгө усны багны үүсэж байгаа даралт нэг атмосфер даралтаа тэнцүү гэдэг. За тэгэхээр бодлогын даалгавар болохоор 1368 мм мөнгө усны багны даралт хэдэн атмосфертай тэнцүү вэ гэсэн байна. За тэгэхээр 760 мм мөнгө усны багны даралт нэг атмосфертай тэнцүү юм чинь 1368 мм мөнгө усны баг нь хэдэн атмосфер тэнцүү вэ? Шууд пропорционалын бодлого бодож болно. За тэгэхээр энэ хоёрын өвчүүрийг энд хуваасан P даралтаа тэнцүү. За тэгээ бодох юм бол 1.8 атмосфер гарч ирж байгаа. За тэгэхээр тест бодохдоо ямар төрлийн даалгавар тест байна тийм ээ? Тэр томоо төвчлээ санах хэрэгтэй байна. Тэгээ тоон үйлдэл төр хариу гарахдаа нэг хэмжтүүний нэгжүүдийг заавал үндсэн нэгжэр нь бодож гаргуул яах вэ? Алдаа багсан тэгээ зөв хариу гарах боломж нь ихсэх нь байна. За эдгээр дээр хүүхдүүд маань анхаарах хэрэгтэй байх нь шүү. За ингээд анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Амжилт хүсье.